Сайн мэд санаа ирхэм хүндэт сонсогчдоо. Манай энэ удаагийн цай уух зур подкастын маань шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За, бид хоёр ямар сэдвээр ярилцахаар бэлтгсэн бэ гэхээр бэлэн гомингийн хор уршигын талаар ярилцах болно. Мэдээж тэрхүү яах вэ? Цай уух зур подкастын байнгын сонсогчдоо энэ орой мэндийг хүргэе. Тэгэхээр анх 1958 онд дахианы махтай бэлэн гоминг Японд үйлдвэрлэж байж. Мэдээж энэ нь цаг, мөнгө, баг уран химнэн гэдэг талаараа их олон хэрэглэгчтэй хоол юм байна л да. Тэгэлгүй яах вэ? Хэрэглэгч одоо бид нар чинь гом идэхснээр цаг, мөнгийг бол химнэдэг шүү дээ, тийм ээ? Ой, жоохон мэдээж байна. Байжлаас ядрагатай юм байна. Миний хувьд бол эрүүл хоолтыг хэрэглэдэг. Тийм болохоор хэр байхтай бэлэн гом бол идэхгүй. Наач дуусгаад таарчтай жоохон мэдээч ажтай. Байж л та. Одно. Чи гомгийн талаар нэрээ мэдээлэл олсон гэсэн тэр талаараа яг хэлцэлтэй. Мэдээж тэгэлгүй яах вэ? Би маш олон сонирхолтой баримтуудыг олж мэдсэн. Энэ дундаас надад хамгийн одоо амарч гэмүү сонирхолтой нь юу байсан бэ гэхээр хүн бэлэн гомгийн хийдснээрээ ходоод гиз хямраад таргалах бүр цаашлаад гүзээ суух шалтгаан болдог гинэ. Амар байгаа тийм үү? Тийм. Ямар амар юм бэ? Хойло яаж гом мом идтгүү гэсэн юм. Тэгсэн бол өдөрт одоо гүзээ хөвтэй болцсон сууж явах байсан биз дээ. Заамартай ч хөтөөр бэлэн гомгийн хор уршигын талаар ярилцлаа. Хэрвээ та яг одоо ажиллаа тараад хааны газар чихвчээ зүнгээ бэлэн гом идчихэж байгаа бол 5-4 өд идчихнаа л гэж бодоорой. Тэгээд дээрэс нь тийм байдлаасаа болоод бүүлчдэг цаван гарууд гэдэг хэвгүй юу? Идж байгаа савруга эсвэл бүр хогийн савруу ч юм уу? Эсвэл гялгар ут гаргаж ирээд бүүлчдэг тэг. За тэгэхээр ихэм сонсогчдоо нэг сайхан дуугаар хамтдаа сонсоод араас нь тамхины хор уршигын талаар ярилццгаая. Яга юм болсон гэдэг дандаа ингэж хэрүүл өдчих юм бэ? Юу гэсэн үг вэ? Би ч аа юу ч хийсэн юм байхгүй. Энэ амьд биш би болсон гэж хичээж ин. Гэвч энэ юу гэрэл гэлсэх юм? Энэ чинь зүүн зүгт байна. Инхри шүлээ там нь байна. Үүр цайлаа. Би чамайг явуулмаргүй. Гэхдээ айлын ирэх тайхах хүн
Аав гинжтэй хоригдлж шуухаага гар дээрээсээ хэсэгтэн зур нисгэжгээд хайрласандаа агаар тэнгэрээс харамлаж тахан уцаар төдгөн татаад явж чадах шиг чамаага юмээс хатуулмаа. Сараар бүү андгаар сар болгон орчих замаа өөрчилж байдаг сар ойгоо. Таны надад оншч өгсөн сургамж төгөлгч хүн ер нь юм байна. Хэрэгцээнд дуусахаар хаяад явчихдаг хүн гэж байдаг шүү дээ. Яг л тэр санаад байна. Амьдралынхаа хамаг үндсэнтэй цаг хугацааг зориулсан. Хүсэл мөрөөдлөнд биелэхин даван дээр тэр бүхнийг нь өвдөд хаян гэхээр түүхэн миний санаанд л байхгүй. We'll be right back.
Шүлгээ бичиж байна уу? Энд бороо орж байна. Шүхрэл худалдаж авъя та хартай. Доор нь харагдах бараан дуслуудыг тоолно гэдээ бодохоор догтлон сайхан шүү энэ амьдрал. Хүссэн бүхний нэг дор авч болохгүй чи энэ амьдралд. Хүссэн бүхний харин хайрлаж болтгүй сайхан. Сайн байцгаана уу? Яг одоо Шекспирийн Ромеочлуудтай тоглох гэж байна шүү. Та бүхэн хүрлцэн ирж үзээрэй. Шекспирийн Ромеочлуудтай тоглох гэж байна шүү. Хүрлцэн ирж үзээрэй. Оо, болно болно. Тааш зогч. Яг одоо эхлэх чинь. Бүгдтэй хамт үзчихгүй юу дөө? Байцаа. Гэгээвчэн юу гэрэл гэлсэх юм? Энэ чинь зүүн зүгт байна. Инхри шүлээ таамаг байна. Манд наран, манд, махан цайх гэгээгээрээ өөрөөс нь өнгөтэй байгаа чамд атаархсан өлмөн цагаан сарны гэрлийг үлдэн хөө хайртан. Өөр цайлаа, би чамаг явуулмаргүй. Гэхдээ айлын эрх тайхаа хүн гав гинжтэй хоригдлшиг шуухаага гар дээрээсээ хэсэгхэн зуур нисгэчхэд хайрласанд агаар тэнгэрээс харамлаж таргүй хэцээр түтгэн татаад явчихдаг шиг чамаагаа эндээс холдуулмаргүй. Сүүлчийн удаа хайртай юм харж баясаг. Хоёр гар нь эцсийн удаа хонгорхон чамайг тэмч баярлаг. Амьсгалын үед ам орох. Алдраахан чиний нүд бүлэг өмсч. Өвөлтэй хийсэн мөхийн гэрэл үрд тамглан батлаг. Хайлхан гашаар амгүй гашин маяны хань. Хайлшигт газар чинь. Аюулт залуур чинь. Хагссан завийг нь хатан зохиоруугаар хаг шил. Хайрт минь энэ хорийг би чиний төлөө ууя. Thank you.
Хүссэн бүхний нэг дор авч болохгүй чиний амьдралд. Хүссэн бүхний харин хайрлаж болдгоно сайхан.